Дөрөв дэх нь яаж байна? Багассан. Тэгэхээр энэ хоёулаа яаж байна? Багасаад байна. Дөрөв. Гурвуулаа багассан. Тэгэхээр хараахан та нарын таамаг бол яасан бэ? Өнөөдрийн хийсэн та нарын нээсэн хуульдаа тогшоогүй бай, тий? За. За, хичээлээ гарч тавьчих. Хийн хууль. Хийн хууль. За. За, одоо та нар сая нээсэн хийн хуулиудыг чинь түнх болгоныг шалгах гээд байгаа. Багаар ажиллахаар үнэхээр сайхан хийгээд байна. Зөв зөв хийгээд байдаг. Одоо тус бүрд нь би энд аль бол харуулахгүй хийгээд. За, явж. За, танайх өөрсдөө авч. За, танайх өөрсдөө танайх авч. За. Өөрсдөө авч. За, тус бүртээ нэг нэг аваад өөрсдөө хийж. Тэр илүү байна уу? За, илүү байна. За, хоорондоо ярихгүй. Одоо зүгээр өөрсдөө хийгээд. Нэвтэр дээр цаасан дээр хийж. Цаасан дээр шууд авч. За. Ямар процесс бэ гэдгийг нэрлэнэ, тийм үү? Ямар изопроцесс бэ гэдгийг нэрлэнэ. За. За, би хан гэр дээрээ харлаа. За, за хийсэн багш өмнө. За, манай багийн тусмаа амаа. За. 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 Энийг авчих та. За. За, болж байна. За, багш нь ер нь авчий доо. Танайх энэ 3 дугаар ангийн материал хараад товчийг нь шалгах. За, бичсэн багш. За. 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 За, танайх энэ энийг шалгах. За, танайх. За, наа. За, За, хараад. За. За, танайх энийг шалгах. За, шалгахаас өмнө багш нэг анхаараарай. За, ямар процесс байна вэ? Энэ хараа. Изо. Нэгээс хоёроос эхэлж, нэгээс хоёр изобар, изохор, изо. За, тэгээ шалгах. Нэг багаас хэдэн хүн хийгээгүй байна, оноод гарч. За. За. За, тэгээд өөрсдөө оноогоо үлдчихсэн. За. Манай эдний хийх өгсөн шүү дээ. Одоо эдний баг. За. За, найм хүнээс хэд хийсэн? За. За, зөөрөө багш нар. Зөөр. За. Зөв юм. Гурван дээр зөв. Зөв. Бүгдээрээ зөв юм шүү. Бүгдээрээ зөв байна уу? Бүгдээрээ зөв. Нэг нь зөв, тэгээ өвцөө юм байна. За, хэдэн юм бэ? Ганцхан юм уу? Наац Энэ дээр Энд үсгээ. За, энэ буруу. За. За, хоёр зөв. Нэг. За, ингээд гурван янз бүр. Дөрөв. За, тэгээ оноогоо. За, танайхаас дөрвөн хурц нэг даалгавар алдаатай гэсэн. За.. За. Алдаг байна. За, эдний оноо. За. Нэг алдсан бол тэгээ өөрөө оноогүй. Нэг алдаа тавиад яах. Зөв зөв шүү дээ. Тэгээд За. За. За, юу яа? Хүүхдүүд болсон баярлалаа. Оноондороо маргаад байна. За, ямар ч байсан нэг оноогоо өрөвдөө хэр хийсэн бай харъя. Нэг бүрчлэн хийсэн оноо лав эдний оноо гаргачих шиг боллоо. Бус энэ баг сайн хийсэн, энэ баг сайн хийсэн. Тэр баг нэг баг зэрэг алдаа гаргасан. За, хэд оноотой хэд? 20 25. За, танаа 25. За, танаа 24. Танаа 24. 24. За, оноо салгах юм байна. За, эхлээд даалгавар өгч байна. За, гэртээ юу сонирхолтой даалгавар байна. Гэрт дахиад нэг хууль нээ танд. А хууль нээхийн тулд яах вэ гэхээр энэ бүх томьёонуудаа хооронд нь үржүүлж. Тэгэхээр дахиад нэг том хууль гарч. Тэрийг нээгээ хүрээд чадах уу? За. Сонирхолтой. За. За, хоёрдугаар. Хоёрдугаар. За, багш руу хандъя. Энэ саксын бөмбөг хийх шаар хийхээс гадна өөр амьдрал дээр хийдэг тийм юм ашигласан ямар машины дугуй байна. Тэгээ машины дугуйтай холбоотой хийхдээ аав ээж юм уу ах чинь ч юм уу нэг хийлгэж байхдаа тоо хэлээд байдаг. Тийм санаж байгаа юм байна. За, ямар тоо вэ? 2. 2.5 юу гэж хэлэх юм бэ? Килопаскал. За, 2.5 килопаскал даргатай хийлээч гэж хэлэх үү. За, өөр санал байна уу? Өөр. За, өөр санал хүүхдээ байна уу? Тэгэхээр ингэдэг юм байна. Машины дугуй заримдаа хийгээд чангадаг. За, заримдаа сулруулах ёстой. Алс хол зуны улиралд хол явахаараа хийгээд тогтруулаад сулруулах ч юм уу ийм үзэгдэл бас бол энэний физик үндсийг тайлбарлаж. Ойлгосон? Физик үндсийг тайлбарлаж. За. За, ингээд багуудаа баярлалаа. Хичээл сайн онцлоо. Баярлалаа. За.